сайн байцгаана үзэгчдээ. Цаг үеийн слот нэвтрүүлгээ ялж дугаар эхэлж байна. За өнөөдрийнх нь нэвтрүүлгийн зочны хойморт улсын их хурлын гишүүн боловсрол шинжилгээ ухааны сайд энх хамглан гөрж оруулж байна. Танд орой мэнд төргий. За орой мэнд төргий. За баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч бас цаг үеийн асуудлаар мэдээлэл өгөхөөр бас цаг зав гаргасанд баярлалаа. Хичээлийн жил эхлээд яг эхлэхийн өмнө би бас таныг оруулъя гэж бодоогүй. Эхэлсний дараа бас 1-7 хоног, 2-7 хоног өнгөрөнгөт нөхцөл байдал яг бодит байдалтай ямар болох нь те. Багш эцэг эхчүүд олон нийтийн дундаас бас ямар одоо санал одоо юмнууд гарах нь уу гэдгийг бас харъя гэд ингээд тэгээ өнөөдрийнхөө нэвтрүүлэгт өрсөн юм байна. Ярилцлагын эхэнд би бас энэ боловсролын тогтолцооны асуудлыг эхлэе гэж бодож байна л да. Танай яамн дээр одоо бүтцийн өөрчлөлт хийгдэж байгаа гэж туулдсан. Тийм зарим газруудаа одоо хэрэгжүүлэгч агентлаг болгочихвол гин хүмүүсээ цөөрүүлж байгаа л гин тэгээд ийм асуудлууд гарч байгаа. Тэгэхээр ер нь зүгээр хэрхэн яаж бүтцийн өөрчлөлтийг хийгээд ямар үр дүнд хүрнэ гэж бас төлөвлөж байгаа. За тэгэхээр энэ цар тахал ковид бол ер нь монголчуудын өмнө маш хамгийн том сорилт байлаа. Тэр тусам өнөөдөр Монголын төрийн албаны өмнө хамгийн том шалгалт авсан сорилт болсон. Ийм л одоо цаг үед бид нар амьдарч байна шүү дээ. Тэгээ энэ ковидын үед бид нар чинь төрийн албыг 30% ажиллаад зайнаас одоо ажиллаж болдгийм байна гэдгийг ингээд бид нар бүгдээрээ мэдэрчлээ. Магадгүй төрийн албаны одоо зарим үйлчилгээ, зарим ажлууд бол энэ цахим хэлбэрээр явсан нь бол өмнөх үеэр харьцуулах юм бол магадгүй хүнд суртал багассан, иргэдтэй маш их том боломж олгосон ийм төрийн алба бол цахим болж болох юм байна гэдэг нэг энэ ойлголтыг авсан. А тэр утгаараа одоо боловсрол шинжилгээ ухааны яам бол бас өөртөө ерөнхийдөө цомхон ажиллах юм боломж бас байгаа юм байна. А ер нь төрийн алба гэдэг бол өөрөө цомхон, чадварлаг ийм л байх хэвээр. За тэгээд үндсэндээ бол манай яам нэг 12 газартай байсныг нэгтгэхэд нэг 8 газартай. Тэгээд нэг 120 орчим мөнтэй байсныг одоо цомгтоход 88 мөнтэй болгочихсон. Тэгээд ер нь төрийн албад цомхон чадварлаг байх тусмаа одоо иргэдэд хүнд суртал одоо багтаа байна гэдэг манай иргэдэд ойлгодог учраас бол энэ төрийн албаны шинжилгээ хийх хэрэгтэй юм байна л гэж харж байгаа шүү дээ. Саяны тооноос харахад бол бараг 30-аад хүнээр багасж байгаа юм байна тий. Тэгэхээр би зөвхөн өнгөрсөн хугацаанд ингээл засаг төр байгуулагдал яамдууд ингээл бүтцийн өөрчлөлт хийж өрөөсө данхаагаал хүний тоог нэмээд л алба хэлтсийн нэгжийн тоо нэмээл иймч байхгүй болохгүй байх, тиймч байхгүй болохгүй байх гэж нэмэгдээл данхаагаад байснаас биш одоо боловс яг танаа яам шиг анхудаа ингэж цомогтгож цөөрүүлж байгаа газар бол одоо ёстой ховорхон л байла да. Тэр яг ер нь бол манай энэ яамдын одоо бүтц зохион байгуулалтууд бол бодлогын юм бүтц байх хэрэгтэй юм байна гэж ойлгодгийн. Аагт харамсалтай нь одоо сүүлийн үед манай энэ яамдууд агентлагуд бол хэтэрхий их тийм бодлогын ихээс илүү дандаа хэрэгжүүлэх агентлаг шиг болсон. Одоо шинэ манай яам гэхэд дандаа ихэнх цагаа тендер шалгуур болоход одоо зарцуулагддаг ч гэдэм юм уу тийм. Ийм хүндрэлүүд байсан учраас яам нь яг бодлогын яам шиг ажиллаад хэрэгжүүлэх агентлаг нь яг хэрэгжүүлэх агентлаг шиг ингэж ажиллах нь одоо зүйтэй юм байна гэдэг үндслээр л одоо ингээд энэ бүтцийн одоо өөрчлөлтүүдийг хийж байгаа л гэж ойлгож байгаа юм. Тэгээд энэ дээр бол би энэ төрийн албыг төрийн албаны зөвлөлийг бол их тийм манлайлж оролцох хэрэгтэй гэж ойлгсон. Тэгээ харамсалтай нь бол одоо манай төрийн албаны зөвлөл нь өөрөө яг энэ яамны бүтц зохион байгуулалтыг цомхон чадварлаг ажиллах бас хүсэлгүй байдаг юм байна. Ер нь одоо ингээд энэ нуг нь анхны удаа хийгдэж байгаа төрийн албаны шинжилэл. Энэ төрийн албаны шинжилэлийг одоо төрийн албаны зөвлөл өөрөө одоо манлайлж оролцох хэрэгтэй гэдэг харамсалтай нь өнөөдөр хүртэл Монголын төрийн албаны зөвлөл нь өөрөө эсрэг байс өөртөө одоо яг цомгтол хийж байгаа, яг бүтцийн өөрчлөлт хийж байгаа гэдэг ингээд сууж бодвол үнэхээр харамсаж байгаа. Уг нь бол Монголын төрийн албаны зөвлөл бол үндсэндээ одоо энэ Монгол төрийн шинжилтийн төлөө Монголын төрийг цомхон чадварлаг байхын төлөө байх юм сэтгэлтэй тийм зүрхтэй хүмүүс байх л үү гэж бодсон чинь шинжилтийг хийх биш шинжилтийн одоо чөдөр тушаа болоод сууж байгаа ийм л хүмүүс юм байна гэж би яхан шүүмжилтэй хандж байгаа. Магадгүй эсвэл одоо танаа яамнаас одоо тэр цомгтголд орж байгаа 30-аад хүн байх гэдэг шүү миний тоцоор бол энэ хүмүүсээс одоо төрийн албаны зөвлөлд санал гомдол илэрхийлээд энэ хамгийн сайд ийм буруу зөрөө хүний эрхийг зөрчсөн юу гэдний ажлын байран дээр ингэсэн ийм асуудал гаргалаа гэдэг тийм гол санал гомдлын дагуу чөдөрлөө суугаад байгаа юм уу яа? Ер нь ажил хийдгүү улсуудыг Монголын төрд хийж болохгүй шүү дээ тийм ээ. Үндсэндээ бол энэ төрийн албаагчдын цалин гэдэг бол татвар төлөгчдийн мөнгө. Тийм учраас бол энэ татвар төлөгчдийн мөнгийг бол бид нар маш үр ашигтай зарцуулах хэрэгтэй. Тиймээс альва байгууллага бол цомхон чадварлаг энэ бүтцээр ажиллах ийм зарчмаар байх хэрэгтэй. Батрал харамсалтай нь одоо ингээд ийм сэтгүүгээр хандаж байгаад бас түүлийг харамсчихэв.
Та одоо тэгээд энэ бүтцийн үрэнд хийх гэж байгаа энэ шинчилгээ чинь төрийн албаны зөвлөлд хөлөмшөөрөхгүй бол яах вэ? Таны ажил хэрэгжихгүй гэсэн үг үү? Гэхдээ яг бид нар нэг хүн засагддаг биш, хууль засагддаг ийм л хууль засгийг байгуулдаг гэж бодсон шүү дээ. Бүхэл энэ бүтцийн зохион байгуулалтууд хуулийн дагуу хийгдсэн, засгийн газраар одоо орж ингээд батлагдсан ийм бүтцээр л одоо ажиллая гэж бид нар хүсэж байгаа. Тэгээд энэ бол нийт төрийн одоо Монголын ард түмний хүсэл эрмэлзэл болов уу гэж бодож байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээд хүн нэг хүн нэмэгдэхэд хоёр хүн нэмэгддэг гэдэг нэг юм ойлголт байдаг шүү дээ. Тэгээд одоо яг өөрөөсөө одоо манлал л үзүүлж заавалчгүй ягаад яамны сайд ийм хоёр зөвлөгтэй байх хэвээр. Заавалчгүй ягаад яамны сайд хоёр туслахтай байх хэвээр, тийм ээ. Яа заавалчгүй ягаад яамны сайд хоёр жолоочтой байх хэвээр. Энэ бол одоо ингээд ийм оновчгүй, тийм ээ, бүтэемж багтаа ийм л бүтц байгаа учраас бас яамнасаа тодорхой хэмжээний улс төрийн мандат үзүүлж энэ төрлийн албаны шинжилгээг ер нь боловсролын яам бол соён гэгээр үлэх үүрэгтэй яам. Тэр учраас төрлийн албаны шинжилэл бол манай энэ боловсролын яамнаас эхлэх хэрэгтэй гэж ойлгож байна. Ягаад гэвэл нийт өнөөдөр төрлийн албан агчдын бараг үндсэндээ 190 мянган орчим төрлийн албан агч нар байна. Төрлийн үйлчлэгээний албан. А манай боловсрол шинжилх ухааны салбарт бол үндсэндээ 100 гаруй мянган одоо 100 орчим мянган төрлийн албан агч нар байгаа байхгүй. А нийт одоо улсын урсгал зардлын чинь бараг үндсэндээ 10 тэрбум төсвийн одоо орлого олж байгаа айлын 1.7 их найдын манай салбар өөрөө зарцуулдаг ийм салбар. Тийм учраас төсвийн шинжилэл, төрийн албаны шинжилэл бол одоо ингээд хийх зайлшгүй одоо салбар нь манай салбараа гэж харж байгаа. Тэгэхээр манай салбарт төрийн албаны шинжилэл хурдан, оновчтой, цомхон одоо ингээд зөв шийдвэр гарч чадах юм бол төрийн албаны шинжилгээний 50% нь манай салбар дээр хийгдэж байгаа гэсэн үг. Үндсэндээ төсвийн одоо салбар төсвийн одоо энэ зарлагын шинжилгээний одоо шинжилгээг манай яам хийх юм бол нийт монголчуудын олж байгаа 10 төгрөгнийхөө одоо 2 төгрөгийг үрж байгаа яамыг хамгийн одоо төсвийг өрөөгөөчтэй үрдүнд чиглэсэн юм санхүүжилтийг ийм л өөрчлөлт хийх юм бол монгол төрийн албаны шинжилэл төсвийн шинжилгээний одоо ихэнх хувь нь бас хийгдэх хэрэгтэй юм байна л гэж харж байгаа. Зорилго нь том юм чинь агуулга нь бас ач холбогдолтой юм чинь бас хэрэгжих байх гэж бодож байна. Энэ ажилтны амжилт хүсье. Тэгэхээр ковидын үеийн боловсрал олголт бол бүхэл бүтэн нэг боловсралтын хоцрогдолтой нэг үеийг бий болохоор ийм бас дүр зураг харагдчихжээ, тийм ээ. Тэр ч утгаараа боловсралтын одоо энэ хоцроллыг арилгах хөтөлбөр гээд гаргаад явж байна. Тэгэхээр энэ хөтөлбөрөөрөө яг даван туулж чадах уу? Энэ бол зөвхөн ЕШ гэдэг юм уу? Сургуулийн өмнөх боловсралтын асуудал ч биш, ихтэй сургуулиуд дээр ч энэ яригдана. Тийм ээ, онлайнаар хичээл яваал байдаг, яг танхимаар хичээсэн шиг үр дүн чанар бас байна уугүй юу гэдэг энэ асуудал яригдаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр та ямар бодолтой? Тэгэхээр үндсэндээ энэ цар тахал дэлхийн нийтийг хамарсан цар тахал бол одоо олон зуун мянган хүүхдийн хувь заяаг одоо бүдгэрүүлсэн юм айхтар өвчин зовлон гэдэг дэлхийн нийтийн хүлэн зөвшөөрч байна. Одоо нийт дэлхий дээр 7 тийм ээ 7 одоо тэр хүний чинь баг үндсэндээ нэг тэр хүн нь болохоор хүүхдүүд байна. Тэгэхээр энэ хүүхдүүд бол үндсэндээ одоо сургуулиасаа завсардаг хичээлээ хоцрогдлоо үүсч байгаа гэж ярьж шээ. А манай улс одоо энэ жил энэ намар бид нар 9 сарын 1-нд хичээлийн шинжилгээ нээгээгүй болвол бүтэн 2 жилийн хугацаанд бид нар хичээлийн жилээ одоо хаасан ийм улс орн болчих. Ийм эрсдэл бидний өмнө байсан. За ингэснээрээ бол үндсэндээ бол одоо бүтэн манайх чи 12 жилийн тогтолцоотой улс шүү дээ. Тийм ээ 1-12 жил сурах хэвээр 1-р анги дөрөөд 12 дөрөв нэгс. Тэгэхэд эннийхээ бүтэн 2 жилийг зөвхөн ковидоос болж энэ боломжийг алдна гэдэг бол ирээдүйд одоо маш их том харанхуй нэг үеийг одоо төрүүлэх тийм ээ. Одоо олон зуун мянган хүүхдүүдийн хувь заяа бүдгэрэх энэ нь эргээд улс орны хувь заяанд улс орны хөгжил дэвшилд одоо тодорхой шууд нөлөөлөх ийм хүндрэл бэрхшээлүүд одоо учрах байсан. Тийм учраас энэ эрсдлийг бид нэр тооцож одоо 9 сарын 1-нд одоо хичээлээ танхимын болон одоо танхимын босролтоор хийх зайлшгүй шаардлага байна гэж харж байгаа. Одоо яг өнөөдрийн байдлаар өгч нэг сургуулийн хаалттай бас дахиад 20-д бас үлдчихэж штеп. Тийм. Тэгэхэд ямар ч байсан манайх бол Монгол Улсын засгийн газар хэдийгээр одоо эрсдэлтэй байгаа ч гэсэн юм зоримог одоо алхмыг хийсэн. Гэхдээ энэ алхмыг хийхэд ямар нэгэн тийм сэтгэлийн хөөрлөөр гэдэг юм уу одоо улс төрийн оноо цуглуулах байдлаар ингээд ийм эрсдэлтэй алхам хийж байгаа асуудал ерөөсөө биш. Энэ бол одоо улсын онцгой комисс. За улсын онцгой комиссын дэргэд одоо ажиллаж байгаа манай эрүүл мэндийн яам. За ингээд боловсруулын яам. Тэгээд эрдэмтдийн хийсэн ийм эрдэмтдийн хийсэн судалгаа тооцоо. Тэгээд тооцоо прогнозууд одоо ямар хут байх вэ гэдэг дээр үндэслэж одоо 9 сарын 1-нд бид нар хичээлээ нээчих юм бол одоо эрсдэл ямар түвшинд байх вэ гэдэг тооцоол дээр л хийж байгаа хгүй. Хэд хэдэн үндэслэл байгаа. За нэгдүгээрт нь бол бид нар нэгээс юу 12-аас 17 насныхаа хүүхдийг ямар ч байсан
хоёр тунгийн вакцин тамрагдчлаа. За энэний хувь бол үндсэнд 90 гаруй хувь болж байна. За ингээд сургуулийн өмнөх боловсрол болон за ерөнхий боловсрол за ихтэй сургууль дээр нэг багшилж байгаа одоо 60 гаруй мянган багш нар байна. Энэ багш нарын баг үндсэндээ 2 дугаар тундаа хамрагдсан хувь нь бол одоо өнөөдөр бол нэг 90 гаруй хувьтай байж байгаа. Тэгэхээр манай улс чинь өөрөө үндсэндээ нийт вакцин тамрагдах хүмүүсийнхээ бараг 70 орчим хувийг өнөөдөр 2 дугаар тундаа хамрагдчихж шүү дээ. Хэдийгээр өнөөдөр одоо тархалт их байгаа ч гэсэн нас уралтууд бол хамаагүй их буурсан байгаа нэг ийм үзүүлэлтүүд байгаад байна. Тэгэхээр яг ийм тооцоо судалгаа дээр үндэслэж бид нар одоо энэ хичээлийг нээсэн. Тэгээд мэдээж энэ сонголттой хичээл нь танхимаар хичээлний нэг хэсэг нь эрсдэлтэй бүлэгт байгаа усуд танхимын болон танхимын бус одоо сургалтаар хичээллэх ийм л нөхцөл байдлыг үүсчих. Өнөөдөр яг тантаа нөгөө ярилцлах юм гэсэн учраас бас яг өнөөдрийн байдлаар ямархуу нөхцөл байдал байна вэ гэдгийг бас нэгтгэхэд хэлчих гэж бодсон л дээ. Энд нийт ерөнхий боловсролын нэг 810 сургуулийн мэдээллийг нэгтгэхэд 100% одоо танхимаар хичээлж байгаа нь 258 сургууль, 50% буюу танхим болон танхимын бус сургалт хийж байгаа нь 505 сургууль, за 100% танхимаар хичээлж, юу цахимаар хичээлж байгаа нь 94 одоо сургууль байна. Тэгээ үндсэндээ бол 97,000 одоо хүүхдүүд бол 100% танхимаараа, 514,000 хүүхдүүд бол танхимын болон танхимын бус одоо сургалтанд хамрагдаж байна гэдэг нь ийм тоо байгаа. За 4-5 настай хүүхдүүд дээр ямар тоо байна вэ гэхээр 4-5 настай хүүхдүүдийн 77.2% нь танхимын болон одоо танхимын бус одоо сургалтанд өнөөдөр хамрагдаж хичээлийн шинжил өгснөөс хойш одоо ийм хамрагдалтай байна гэдэг ийм тоо үзүүлэлт хэлэх байна. За баярлалаа. Тэгэхээр 3 элжээр бус ер нь манай их их сургуулиуд одоо ачаал нөхцөл байдлаас шалтгаалаад сургуулийн хөрөлцөө тутмаг байгаас холбогдуулаад 3 элжээр хичээлдэг байсан. А энэ ковидын үед мэдээж нөгөө зай талбай орчин те нөгөө халдвар хамгааллын нөхцөл байдалтай захирагдаад бид 3 элжээр биш 2 элжээр ажиллах юм нөхцөл үүсээ. Зарим нэг сургууль одоо түрээсийн байранд орхоос өөр аргагүй болсон. Энэ нь одоо сошиал орчинд нэлийн одоо асуудал үүсгээд эцэг эхчүүд гэсэн гомдол гаргасан юм асуудал байгаа. Тэгэхээр энэ 2 элжээр хичээлэх асуудлыг ер нь тэр нөгөө гаргасан төр журам байгаа шүү дээ. Тэр төр журамдаа юу гэж яг заасан, яг тэр төр журмынхаа дагуу зөвлөмж, зааврын дагуу бас явж чадсан зүйл байна уу? Тэгэхээр ер нь одоо Монгол Ардын нам 2016-аас 20 оны сонгуулийн мөрийн хөтөлбөр 20-24 оны сонгуулийн мөрийн хөтөлбөртөө энэ хүмбэрт одоо хүртээмжтэй чанартай боловсрол олохын тогтолцоо бий болгоно гэдэг энэ амлалтыг өгж энэ мөрийн хөтөлбөртэй энэ зүйлийг тусгасан. Энэ юу гэсэн үг вэ гэхээр Монгол улсад одоо 2016 он гэх чинь үндсэндээ 3 ээлжээр хичээлжсэн 60 гаруй сургуулиуд байдгийг. За өнөөдөр 3 ээлжээр хичээлж байгаа одоо нийслэл бол бараг үндсэндээ 3 дарам цөөхөн сургууль байна. А гэхдээ энэ намрын хичээлийн жилээс бол бид нар одоо бүх сургуулиудыг 2 ээлжинд хилжүүлж байгаа. А цэцэрлэгийн насныхаа хүүхдүүдийг бид нар цэцэрлэгт хамрагдах хамрагдлыг бид нар аль болохоор 100% төргөх тийм том зорилт тавьж байна. Энэ жил энэ жилийн шинэ хичээлийн жилээс эхлээд бид нар 5 настай хүүхдээ 100% одоо цэцэрлэгт хамруулах энэ зорилтыг бид нар тавьсан. Бас энэ зорилтөндөө бид нар одоо хүрч байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр үндсэндээ энэ нэг одоо 3 ээлжийн сургууль байна гэдэг бол тэр сургууль дээр сургалтын чанар байхгүй байна л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр өнгөрсөн онуудад одоо бид нэр энэ хүртээмжтэй боловсрал гэдгийг тэр их анхаарал өгсөн байл. Юу гэхээр нөгөө сургууль цэцэрлэгүүдийг маш олноор барьсан байна. За одоо асуудал бол зөвхөн өнөөдөр нийслэлтэй л байна. За тэгэхээр нийслэлтэй байгаа 3 ээлжийн одоо сургуулиуд энэ жил бид нэр 2 ээлжинд шилжүүлсэн. А гэхдээ энэ жил 2 ээлжинд шилжүүлэхдээ зарим сургуулиудыг бид нэр түрээсийн байраар төр одоо шийдэж байгаа хэлбэр шүү дээ энэ төр шийдэж байгаа. А тэгэхээр ямар ч байсан ирэх 2 жилдээ багтаад Улаанбаатар хотод тийм ээ одоо яг ингээд 3 ээлжээр хичээллэх одоо энэ боломжууд бийг одоо бид нар яг одоо сургууль өөрийнхөө 2 ээлжинд одоо бүрэн шилжүүлэх энэ боломжууд нь байна. Энэ хүртээмжийг хангаж ажиллана гэдэг ийм зорилт байна. За энэ жилийн хичээлийн жилээс бид нар нөгөө хүртээмжихээсээ илүү одоо цөмөрө чанарлуугаа анхаарья. Хүүхд бүрийн одоо боловсролын чанарын ялгаа маш их гарч байна. Өнөөдөр боловсролын ялгаа, хот хөдөөгийн ялгаа тийм ээ. Өнөөдөр нийслэлийн гэр хорол байгаа одоо цэцэрлэг сургуулийн ялгаа, өнөөдөр хотын төвд байгаа өндөр үнэтэй одоо хувийн сургууль цэцэрлэгүүдийн орчны ялгаа, төлбөрийн ялгаа, сургуулийн чанарын ялгаа гэдэг ингээд их ялгаа гарч байгаа учраас энэ жилийн шинэ хичээлийн жилдээс эхлэж бид нар энэ боловсролынхаа чанарын үнэлгээний тогтолцоог бий болгох хэрэгтэй юм байна гэдэг энэ ажлыг эхэлсэн. Энэ нь бол энэ жилийн одоо нөгөө 1-р анги орж байгаа нэг 80 гаруй мянган хүүхэд байна. Энэ 80 гаруй мянган хүүхдээр бид нэр гарааны одоо ханшлахаа
гэдгийг хийя. Энэ бол ямар нэгэн байдлаар түн тавьж байгаа асуудал биш. Өнөөдөр энэ 80,000 хүүхэд ороод ирэхэд хин нь өнөөдөр яг нөгөө цэцэрлэгийн насныхаа боловсролыг авч чадсан байна уу? Сургууль хэр бэлтгэгдсэн байна вэ гэдэг гарааны онцлогийг хийж чадах юм бол бид нар нэгдүгээр ангиасаа бүх хүүхдүүдэд нэг тэгш гараанаас эхлүүлэх энэ боломжуудыг л ойлгоё гэж байгаа байхгүй. Тийм ч учраас бид нар нөгөө 5 насны хүүхдэд 100% хамруулъя гэдэг чинь ямар зорилт юм бэ? Яагаад гэвэл өнөөдөр 80,000 хүүхэд сургуульд нэгдүгээр ангид ороход 50,000 хүүхэд нь яг тавны цэцэрлэгийн боловсролоор алдсан. Тийм ээ 3 насндаа, 4 насндаа, 5 насндаа цэцэрлэгт амрагдсан. А гэтэл 30,000 хүүхэд нь цэцэрлэгийн гадуур яваад. Тэгээд шууд цэцэрлэгээр явцсан хүүхэд цэцэрлэгт яваагүй хүүхдийг нэгдүгээр ангид нэг ангид оруулаад ирэхээр хүссэн хүсээгүй удаан ингээд ийм гарааны ижил бус нөхцөл байдал үүсэт төх сурлагын хичээлийн хоцрогдол нэгдүгээр ангиасаа үүсэт байгаад байгаа юм байна гэдгийг бид нар одоо анзаарч харж байгаа учраас энэ сөвбийн сургуулийн өмнөх боловсролынхаа хүүхдүүдийг 100% одоо цэцэрлэгт хамрагдчихъя. За ингээд нэгдүгээр ангид оронгууд нь бид нар гарааны онцлогоо хийгээд хоцрогдлуудын сурагч бүрээр нөхөх ийм тогтолцоог бид нар бий болгох хэрэгтэй юм байна. Чаашдаа ер нь ганцхан нэгдүгээр ангич биш 5-р анги, 9-р анги, 12-р анги дээр одоо ингээд бид нар энэ үндгийг жил бүхэн хийгээд хичээлийнхаа хоцрогдол, сурлагын хоцрогдол, хүүхдүүд нь ямар урд чадвараараа, ямар мэдлэгээрээ, ямар төлөвчлөлөөр одоо хоцрогдоод байна вэ гэдэг ингээд нөхдөг ийм үндгээний тогтолцоо руу шилжих шаардлагатай юм байна л гэж харж байна. Тийм түрүүн нөгөө 3 айлч гэснээс одоо ангид үргэлт бол 50-аас одоо 55 ч юм уу 58 руу ер нь сургуулиуд орж байгаа юм байна. Тэгэхээр нөгөө тэрийг А Б групп гээд групп бүсэнтэй бас холбоотой нэмэлтээр байрсаа авах ийм ажил бас гарсан гэж ойлгоод байгаа л да. Эцэгчүүд бид нар бас ерөнхийдөө зарим юмнэр нь бол оролцоол явсан. Тэгээд яа харахгүй л одоо тэгэхгүй л болохгүй юм байна ер нь бол. Нэг ангид одоо 60-аа сууж байгаа. Тийм тийм. Ангиас хүүхдүүдээс багшаас бид нар одоо ямар үр дүн хүлээх вэ? Тийм ээ. Тийм учраас үндсэндээ энэ боловсролын чанарын асуудал үнэхээр тулгамдсан, боловсролын чанарын ялгааны асуудал тулгамдсан байгаа учраас энэ бол яг хэвтэ дөнгөж төр зургийн шийдэл юм. Ингэж шийдэхээс ч одоо бүтэн 1 жилийн дотор гэдэг юм 2 жилийн дотор бид нэр манай нэг нийслэлд нэг 8 сургууль дээр л энэ асуудал байгаа. Тийм энэ 8 сургуулийнхаа асуудлыг бид нэр их 2 жил одоо ингэж гүн шийдэх. Гэхдээ энэ жил 3 жил жараас хичээлж байгаа сургууль байхгүй шүү дээ. Байхгүй. Энэ жил ямар ч байсан энэ жилээс ахуулаад одоо Монгол улс төрн 3 хэлтэр хэлж байгаа сургууль энэ жилээс байхгүй болж байгаа. А гэхдээ түрээсийн байран дээр байгаа сургууль нэг 8 сургууль байна. Энэ асуудлаа бид нэр 2 жил одоо шийдвэрлэх юм бол нийслэлийн хүрээнд бид нар энэ сургуулийн хүрт хэмжээний цэцэрлэгийн хүрт хэмжээний асуудлуудыг бас яг нэг тодорхой хөрөх түвшин коэффициент нь хөрөх юм боломжууд анализ хийж байгаа. Төрөө таны арианд нэг төлбөрийн асуудал бас яригдлаа. Ер нь бол одоо нөгөө хувийн ихтэй сургуульч бай, хувийн ерхий боловсролын сургууль, цэцэрлэгч бас байгаа тийм ээ төлбөртэй явуулдаг. Гэтэл одоо яг энэ ковидын үед төлбөрийг бүтэн авах уу, авахгүй юу гэдэг асуудал яригдаад л байгаа. Энэ бас мэдээж бас зохицуулах шаардлагатай л асуудал болж байгаа. Энэ хэрхэн яаж шийдэгдэж байна? Ер нь ямар чиглэл барьж ажиллаж байна? Тэгэхээр бид нар нэг зүйлийг ер нь иргэн бүхэн хүн бүхэн энэ байгууллага сургууль за одоо хувийн сургууль ажиллуулж байгаа хүмүүс эцэг эхчүүд нэг зүйлийг их ойлгох хэрэгтэй юм. Эцэг эхчүүд гэхээсээ илүү энэ хувийн төлбөртэй сургууль явуулж байгаа одоо сургуулийн байгууллага хамт олон одоо эзэд гэдэг юм уу тийм ээ. Энэ юг ойлгох хэрэгтэй вэ гэхээр өнөөдөр ковидын хууль Монгол улсад үйлчлж байгаа байхгүй юу? Ковидын хууль чинь 1 сарын 1 хүртэл үйлчлэнэ. А тэгээ ковидын хууль дээр юг заасан юм бэ гэхээр энэ ковидын цар тахлын үед одоо хичээл сургуулийн сургалтын төлбөрийг нэмэхгүй байх энэ журмыг боловсрол шинжилгээ ухааны сайд батлаж хэрэгжүүлнэ гэж заасан. Тэрэн дээр үндэслэж энэ хууль маань одоо нөгөө өнгөрсөн хаврын чуулган завсарлах юм сунгагдсан шүү дээ. 1 сарын 1 хүртэл сунгагдсан. Тийм учраас одоо ингээд үндсэндээ бол хувийн болон ихтэй сургуулиудын төлбөрийг одоо зохицуулах төр журмыг сайдын хувьд одоо гаргасан байгаа. Тэгэхээр энэ журм нэгэнт хууль байгаа. Хуулиуд байгсан журм байгаа. Тийм учраас журмыг хэрэгжүүлэх үүргийг одоо манай яам авсан учраас бид нар бол өнгөрсөн хавар одоо хувийн цэцэрлэг ерөнхий боловсролын сургуулиуд хувийн ихтэй сургуулиудын төлбөрийг бүтэн жилээр нь битгий аваач ээ. Нэгдүгээр битгий нэмээч. Сургуулийнхаа төлбөрийг битгий нэмээч. Хоёрдугаар битгий бүтэн жилээр нь аваач ээ. Ер нь одоо ингээд хичээлийг нэг барьцаалдаг. Эсвэл нэг суугч байгаа суудл одоо барьцаалж ингээд суудл барьцаалж ингээд бүтэн жилээр нь төлбөр авдаг. Энэ тогтолцоо байсан шүү дээ үнийг хэлэхэд. Одоо жил бүхэн хүүхэд одоо намар сургуульд ороход бол бүтэн жилээр нь л хичээлийн төлбөрөө төлдөг байсан юм шүү дээ. А ямар ч байсан энэ хуулийн дагуу гарсан жором гарсан учраас өнөөдөр яг бүгд зарим нэгэн тохиолдолд бол гарч байна. А гэлээ гэхдээ ямар ч байсан одоо ингээд манай энэ хувийн ерөнхий боловсролын сургуулиуд цэцэрлэгүүд уян хатан хандах одоо ингээд нэг юм хандлага бол байгаа. Хандлага бол байгаа. Хандлагч яг үүрэг.
бүр хөлжилсэн юм чинь. Хуулиар одоо өөрөө хүлээх хэрэгтэй юм гэдэг нь бид нар бүгдээрээ ихсэн мэдэрч ойлгохтой юм байна гэж хэлэх юм. Хуулийг хэрэгжүүлэхийн хажуугаар тийм хүсэл эрмэлзэл, тийм одоо иргэний зориг, тийм эрсдлийг даван туулах хамтын ажиллагаа тий төртөөгийн нийлээ тэр боловсролын салбартаа өөрөө бас тийм хариуцлагыг хүлээх тэр чадамжийг бол бас эцдүүд үүрээд гарах л учиртай. Одоо нийгмийн хариуцлага гэж нэг зүйл нийгмээс их нэгч дээ тийм ээ. А гэлээ Монголын төр бол одоо чадах бүхнээ хийж шүү дээ. Өнөөдөр ингээд энэ бүх иргэдэд вакцинжуулсан, вакцин чамруудах иргэдийнхээ үндсэндээ 2 дугаар тунгаа хийцэн байгаа улс орон одоо энэ хувь хэмжээнд 70% төрсэн улс орон бол бараг үндсэндээ гарын 13-нд багтахгүй ийм улс орон ба шүү дээ. 3-р тунгаа өнөөдөр эхэлж байгаа улс орон бол өнөөдөр цөөхөн байгаа. Зөв. А энэ тоонд орж байгаа учраас би одоо түрүүний хэлж байгаа нь Монголын төр нэгдүүд вакцинжуулалтаа сайн зохион байгуулж хийлээ. За 2 дугаарт одоо хүүхдийн мөнгийг үргэлжлүүлж өгч. За 3 дугаарт бол одоо өрх аж ахуй нэгжүүдтэй энэ ковидын үед нөгөө цахилгаан дулаан одоогийнх нь мөнгийг хөнгөлж байгаа учраас бол төр өөрөө ийм санал санаачлаг гаргаж байгаа учраас өнөөдөр бүх иргэн байгууллагуудын одоо хамтын ажиллагаа, хамтын ирмэлзэл, хамтын чармаалтаар л одоо бид нар энэ сар тахад ковидыг давж гарах хэрэгтэй юм байна. Энэ дээр хүн бүрийн ухамсар, хүн бүрийн одоо сэтгэлгээ, хүн бүрийн зүрх одоо зарцуулах хэрэгтэй л гэж бодож байна. Тэгэлгүй яах вэ? Үдийн цайг үдийн хоол болгосон. За энэ жилээс ингээ хэрэгжээд эхэлсэн. Тэгээд яг хөө зарим хүмүүс тэгж байгаа. За яг энэ ковидын цаг үед маска огт битгий ав гэж ингэж хэлж байгаа энэ цаг үе заавал үдийн хоолыг өөх хэрэг байна уу? Ядаж эхний 1-2 сар өөхгүй явах асуудал байж болох уу? Тэгээд тэр мөнгөө яах вэ? Өөр юмд зарцуулалтаа чухал байгаа юм да. Тэгээд тэгхгүй бол одоо багш нар нөгөө баг хоолоо ингээд порцлол хүүхдүүдэд өгж байгаа юм бодит байдал байгаа юм байна л да. Тэгээд энэ дээр яг ер нь арай нэг өөрчлөх өдр шаардлага ер нь үүсэж гэнүү та тийм мэдээлэл ер нь хэр ав? Улсын хурлаас баталсан хууль тийм ээ үдийн цаг үдийн хоол болгох энэ хууль. Энэ хуулийн хэрэгжилт нь энэ оны 9 сарын 1-ээс эхлэх учиртай. Тэмч учраас эхлүүлсэн. Тэгэл Монгол Улсын засгийн газар бас тодорхой зоримог одоо шийдвэр гаргаж хэдийгээр төсөн мөнгө багтаа байгаа ч гэсэн энэ жил одоо 1-5 дугаар ангийнхаа хүүхдийн үдийн цаг одоо үдийн олуулах энэ хөтөлбөрийг нэгэн хуулийн зас учраас хэрэгжүүлэх ёстой. Энд шаардлагатай байгаа одоо нэг хувьсах зардал гэж ярьдаг хоолны нөгөө зардлынх нь норматив зардлынх нь 900 төгрөг байсан. 900 төгрөгийг одоо 1500 төгрөг болгож нэмсэн нэгдүгээр. За энэ нь бол нөгөө үдийн цаг үдийн хоол болох юм бодиттой хөтөлбөр хэрэгжих нөхцөл нь өнөөдөр үүсэж байна гэсэн. За хоёрдугаар асуудал бол эрүүл ахуйн асуудал байгаа тийм ээ. Энд чинь эрүүл ахуйн асуудал. Тэгэхээр энэ дээр бид нэр 21 аймаг одоо 9 төгрөгтэй нэг 30 төгрөгдөр боловсролын газар дээр хоол зүүч гэж одоо энэ ажилтнуудыг ажилуулах ийм боломжуудыг өнөөдөр Монгол Улсын засгийн газар өрдүүллээ. За 3 дугаарт ер нь яг энэ үдийн цай, үдийн хоол болсноороо ер нь ямар үр дагаврыг одоо дагуулж байгаа юм бэ? Ямар үр дүн авчрах юм бэ гэдэг нь зүйл. Өнөөдөр бид нар судалгаа хийгээд үзэхэд яг өглөө хичээлдээ ирж байгаа хүүхдийн 70%. За үндсэндээ 100 хүүхэд сургууль дээр ирлээ гэхэд тийм ээ 70 хүүхэд нь өнөөдөр өсвөлөн өглөөнийхөө цайг уугаагүй тийм ээ эсвэл хагас дутуу уусан гэдэг ийм ирж байгаа тооцоо байна. Тийм учраас өсвөлөн одот ирж байгаа хүүхдийн сурах эрмэлзэл тийм ээ тэр оюуны чадах гэдэг юм уу тэгээд энэ асуудал дээр одоо тодорхой ийм нөхцөл байдлууд үүсэж байгаа учраас энэ үдийн цайуд үдийн хоол болж байгаа зүгээр нэг хөтөлбөр хэрэгжүүлж байгаа биш. Энэ үдийн хоолоор дамжиж бид нар хүүхдэд маш их том боломж одоо бие биетрийн тэгээд эрүүл мэндийн оюуны ухааны чадвахын юм том боломжийг бол магадгүй нийгмийн ялгаа одоо арилгах. Тэгэхээр цаана нь бол одоо том хэрэг эрүүл ахуйн асуудал гарвал тэр бол одоо зохион байгуулалтаас л шалтгаална. Тэрнээс биш авчрах сайн үр дүн нь бол тэрнээсээ илүү их байгаа учраас хэрэгжүүлэх шаардлагатай л гэж та үзэж байна шүү дээ, тийм ээ? Тийм, ер нь бол дэлхийн зөв зохион байгуулалт улс орнууд ингээд энэ үдийн цаг үдийн хоол болгосноор маш богино хугацаанд энэ боловсролынхаа салбарт одоо тодорхой үр дүн гарсан нөгөө тухайн иргэдийнхэн бие биелдэрийн хувьд бол маш том одоо өсөлт дэвшилтүүд гарсан гэсэн юм тооцоо байна. Би зөвхөн Солонгос улсаар жишээ авах бол Солонгос улс сүүлийн одоо 10 жилд үдийн цаг үдийн хоол болгосноор Солонгос хүний одоо дундаж өндөр тийм ээ 8-аас 13 см-аар одоо өндөр болсон байна. Хүмүүжлэн гээд хамгийн наад захын жишээ нэг байхгүй. Тэгэхээр бие биелдэрийн эрүүл мэндийн тийм ээ оюун санааны ингээд нийгэм шүүн гэдэг юм уу ингээд энэ нийгмийн их тийм олон асуудлуудыг шийдвэрлсэн ийм л шийдэл байна. Магадгүй нэг хичээлийн хоцрогдол гэж бид нар ярьж байгаа. Энэ хичээлийн хоцрогдлыг нөхөх
хүүхд сургууль дээр хэрэг сонирхлыг үүсгэх тийм ээ. Ингээд тодорхой ачаал авах энэ бүх боломж нь бол энэ үдийн цаг үдийн хоолоороо дамжиж хэрэгжиж байгаа чухал төсөл. Мэдээж тодорхой таны одоо дурдсан яг энэ ковидын үед энэ халдварын үед үдийн хоолыг үдийн цаг үдийн хоол болгоод хүүхдэд нөгөө маскын ахуулаад ингээд олон хүүхдэд нэг дор хоол идэвлж байгаа нь эрсдэл үүсгэж байгаа юм биш үү гэдэг нэг ийм болгоомжд бол тэр бол зохион байгуулалтаас тэр бол цэвэр тухайн одоо сургуулийн зохион байгуулалт. Тийм ч учраас бид нэр сургуулиудыг одоо түрээсийн галтгоноос одоо гаргая. Өнөөдөр Улаанбаатар хотод байгаа нийт сургуулиуд чинь бараг 70 орчим хувийн түрээсийн галтгаа ажиллаж байгаа байхгүй. А тэгээд түрээсийн галтгаа ажилуулснараа яг ямар асуудлууд үүсэж байгаа нөхөр нөгөө 900 төгрөг хүүхдийн нэг хүүхдэд ноогдох үдийн цай 900 төгрөг байхад 900 төгрөгний чинь одоо 400 төгрөг нь нөгөө түрээсийнхний карманд ордог. Одоо ийм байна. Одоо тэгэхээр бид нар чааштай 900 1500 төгрөг болгосон. Энэ 1500 төгрөг бол хүүхдийн аяганд л орох хэрэгтэй. Тэрнээс энэ хин нэгнээс энэ 1500 төгрөгөөс хин нэгэн хомсолж. Тэгэхээр сургууль өөрөө тэр нөгөө сургууль өөрөө гал тогоогоо зохион байгуулад тийм ээ хүүхдэд яг эрүүл ахуйн шаардлага хангасан яг хүүхдийн бие онцлогт шаардсан калори илчлэх шаардсан энэ хоолыг л өгөх боломжтой. Тэгэхээр ажиллах боловсон өвчин орон тоогийн тэгэхээр нэмэгдүүлээд өгөх чинь гэсэн үг сургуульд нь. Тийм бид нар үе шаттайгаар нэмж байгаа. Нэмэхгүй бол болохгүй тий одоо байгаа нөхцөл байдлаараа бол. За тэгэхээр ажиллах боловсон өвчин буюу багш нарын асуудал бас хөндөвж байгаа. Багш бэлтгэх асуудал, багшийн нийгмийн асуудал, багшийн нэр хүндийн асуудал, багшийн одоо багшгүй сургууль, багшгүй боловсрал, багшгүй шав гэж хаач байхгүй. Тэгэхээр энэ багш гэдэг мэрэгжлэр бэлтгэж байгаа энэ бэлтгэх явц өнөөдөр өөрөө ямар байна? Та энэ ер нь хэр сэтгэл хангалуун байна? Цаашдаа бүр заашгүй анхаарах ёстой асуудал нь юу болж харагдчихна? Яг хөө манай багш нар бол чадлаараа л ажиллаж байгаа. Тэгж байгаа. Одоо байгаа нь. Тийм. Үнэхээр яг бусад мэрэгжлүүдтэй харьцуулахад бол хөдөлмөрийн үнэлэмж хамгийн бага. А тэгсэн мөртлөө хамгийн өндөр ачаалттай ажилладаг. Тэгээ сайн нэр байдгүй. Тийм ээ. Ийм л хамгийн хүнд хүчээр хөдөлмөрийг эрхэлж байгаа хүмүүс л байгаа байхгүй. Тэгэхээр энэний алдаа нь юунда байна? Яагаад ийм нэр хүнд вэ? Өнөөдөр бусад улс орнуудад одоо ингээд энэ боловсролоороо тэргүүлж байгаа. Ер нь хөгжлөөрөө тэргүүлж байгаа улсууд ч нь боловсролоороо тэргүүлнэ гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр өнөөдөр багшийн ажил гэдэг бол хамгийн өндөр одоо үнэлэмжтэй ийм нийгэмд нэр хүндтэй ийм ажлын байр байх хэрэгтэй байхгүй. А гэтэл өнөөдөр багшийг бид нар одоо 600 700 мянган төгрөгийн цалин өгөөд одоо ингээд ийм боловсролын чанартай боловсрол өгөх тийм ээ хүүхдтэйгээ ажиллах гэдэг ийм байдлаар одоо шахна гэдэг бол маш хэцүү шүү дээ. Тэр ч юм өнөөдөр энэ ковидын үед бол хамгийн их том хохирол үүссэн салбар бол энэ боловсролын салбар. За тэгээд яг энэ ковидын үед бид нар бүгдээ бэлэн биш байсан. Танхимын бус сургалт хийхэд бэлэн биш байсан. Цахим шилжилт хийхэд бэлэн биш байсан. А гэтэл одоо манай энэ ерөнхий боловсролын салбарт ажиллаж байгаа нэг 47 мянган багш тийм ээ сургуулийн өмнөх боловсролтой ажиллаж байгаа ингээд 47 мянган багш нар болоод ямар ч байсан цахим шилжилтийг 2 жилийн хугацаанд хийгээд танхимын болон танхимын бус сургалтыг бас ингэ зохион байгуулж болдгийн байна гэдэг энэ ачааны үндийг үүрч гаргалаа. Тэгэхээр цаашдаа бол бид нар ерөөсөө энэ багшийнхаа ажлын үндэмжийг зайлшгүй нэмэх ёстой. Хоёрдугаарт бол үр дүнд суурилсан санхүүжилт гэдэг сайн багш хамгийн өндөр цалин авдаг ийм тогтолцоог бид нар шилжүүлэх ёстой гэдэг. Гуравдугаарт бол бид нар энэ багш бэлддэг тогтолцоог нэг эргэж чармаар юм байна. Ер нь ямар хүний багш болох ёстой юм. Ямар хөтөлбөрөөр багш бэлдэх хэвтэй. А багшийг яг төгсөөд гарсны дараа ажлын байран дээр нь тасралтгүйгээр багшийг хөгжүүлэх энэ тогтолцоог бид нэвтрүүлэх юм зайлшгүй шаардлага. Тэрнээс өнөөдрийн байгаа энэ багш бэлдэж байгаа нэг 5 жил 10 жил тутам нэг юм багшийн мэрэгчлээ шилжүүлэх курсээр энэ хөтөлбөрөөр одоо ингээд бид нэр ерөөсөө цаашаа явуулж болохгүй юм байна гэж харж байгаа байхгүй. Та сая хийх шаардлагатай ажлуудаа хэллээ шүү дээ. Энэ дээр яг хийгдээд эхэлсэн алхмууд нь юу вэ? Бих ямар ч байсан энэ дэр энэ хавар бид нар амжиж энэ боловсролын багц хуйлаа бид нар өргөн барьлаа. Боловсролын ерөнхий хууль, сургуулийн өмнөх болон ерөнхий боловсролын хууль, дээд боловсролын хууль, судалгааны их сургуулийн хууль гэдэг дөрвөн том одоо эрх зүйн шинжилтийнхээ хуулийг бид нар өргөн барьлаа. Энэ эрх зүйн шинжилтийн яг энэ хуулийн дээр бид нар тантаа өнөөдөр тойрсон өнөөдрийн багшийн цалин хөөс үнэлэмжийн асуудлууд, нийгмийн баталгааны асуудлууд, боловсролын чанарын тогтолцооны асуудлууд, за ингээд цэцэрлэг сургуулиудын нөгөө удирдлагууд улс төрөөс хэд хараат байдаг асуудлууд тийм ээ. Орон нутгийн сонгуулиуд гэдэг нь улсын хурлын сонгууль болсны дараа цэцэрлэг сургуулийн захирлууд олноороо солигддог ч гэдэг юм уу тийм ээ. Энэ засаглалын тогтолцооны асуудлууд гэх мэтлэнгээр ингээд яг энэ боловсролын өмнө тулгамдж байгаа асуудлуудыг Монголын өнөөдөр нийгэмд үүссэн байгаа тулгамдсан байгаа асуудлыг шийдэх юм цогц шийдэл нь өөрөө ингээд эрх зүйн шинжилт юм байна. Тийм учраас энэ боловсролынхаа хуулийг нэгдүгээр өргөн барьчлаа. За хоёрдугаарт бол бид нар энэ жилийн
22 оны улсын төсвөөс эхлэж боловсролын салбарынхаа санхүүжилтийн реформ шинжилтүүдийг хийя. Энэ нэг хүүхдэд ногдох хувьсах зардлыг тэр хүүхдэд нь очдог болдог, багшд нь очдог болдог, сургуульд нь очдог болдог энэ тохиолдлыг бид нэр одоо шилжүүлэх хэрэгтэй юм байна гэдэг чадварлаг багш гэж ярьж байна шүү дээ, тийм ээ. Энэ хөтөлбөрүүдийг одоо хэрэгжүүлэх ийм л одоо алхмуудыг хийж байгаа. Одоо төсвийн шинжилэл хийж байгаа чинь бол үндсэндээ бидний одоо боловсролд зарж байгаа нэг төгрөг одоо ямар өрөөгөөж авчирч байна вэ? Өнөөдөр боловсролд нэг хүүхдэд нөгж байгаа хувьсах зардал тэр хүүхдэдтэй өнөөдөр бодитогоор очиж чадж гэнүү чадахгүй байноул гэдэг асуудал байна. Хүүхдийн 100 сая төгрөг бол шууд хүүхдэдтэй очиж шүү дээ. Аав ээж нь энэ үр дүнг өнөөдөр үзэж байгаа юм уу? А гэтэл нэг хүүхдийг бид нар 800 сая 800 сая төгрөгийн хувьсах зардлаар сургаж байгаа. Тэргээр тооцооч энэ сургуулиудыг санхүүжүүлж байгаа. Тэгэхээр энэ 800 900 сая төгрөгний хэдэн төгрөг нь яг хүүхдийнхаа хүүхдэдтэй очиж гэн хэдэн төгрөг нь яг багшийнхаа одоо цалин урамшуул бол үрдөнгийн урамшуул болж очиж байна. Хэдэн дөрөг нь хүүхдийн өнөөдөр сурах орчин сайжруулж байгаа. Өнөөдөр энэ байгалийн ухааны лабораторийн асуудал, тийм ээ? Компьютерийн хүрэлцээний асуудал. Тэгэхэд өнөөдөр манай Монгол улс чинь 24 нэг компьютерт 24 одоо хүүхэд оногдож байгаа. Энэ үзүүлэлт бол бүр сүйд. А төрийн өмчийн одоо 620 гаруй сургууль байх нь дөнгөж 100 өрөхгүй сурах нь сургууль нь байгалийн ухааны лабораторитой байгаа гişээтэй. Тэгэхээр бид нар яаж өнөөдөр энэ боловсролын чанарын ялгаа яг адилхан боловсрол өгөх гэж шахах юм бэ, тийм ээ? Энэ мэтлэнгээр бид нар санхүүжилтээр дамжуулж энэ боловсролд үүссэн байгаа одоо энэ асуудлуудыг шийдэх юм зөв үр дүн чиглэсэн санхүүжилтийн тогтолцоо нэвтрүүлэх юм байна гэж харж байгаа. Таны нэг явжсэн мэдээлэлээс харсан улс төрчдийн савраас сургууль цэцэрлэгийг салгана гэсэн байсан. Тэгэхээр энэ нь одоо ямар хамаарал, ямар гэмт хэргийн шинжтэй гэдэг юм уу, ямар эрх ашигын зөрчил байна гэж бас магадгүй та харсан тийм жишээнүүд бас амьдрал дээр батлагдсан юм байгаа болоод тэгж хэлсэн бах гэж бодож байна. Энэ асуултын ард магадгүй та сая бас яриандаа хэллээ. Удирдлагуудын ингээд сургууль цэцэрлэгийн удирдлагыг сольдог асуудал. Одоогийн хуулиар бол сум дүүргийн засаг дарга нар одоо захирлуудыг томилж гэнэ үү яаж гэнэ, тийм ээ? Гэтэл энэ нь одоо яг зөв юм уу? Нөгөө таны яриад байдаг мэрит зарчмаар одоо энэ боловсролын салбарыг авч явах хэрэгтэй гэдэг энэ зарчимтай чинь бас энэ залт зөрчилддгийм биш байгаа гэсэн юм бодол байна. Ер нь одоо энэ боловсрол үүссэн байгаа толгомцсан асуудлын нэг нь бол энэ боловсролын засаглалын асуудал юм байна. Чадвартай хүн өнөөдөр сургууль цэцэрлэгийн одоо удирдлага болж чадж гэнэ үү гэдэг асуудал. А гэтэл дандаа улс төрийн томилгаа болчтой тийм. Бид нар судалгаа хийж үзсэн. Судалгаанаас болоод ингээд орон нутгийн сонгууль болоод өнгөрөхөд баг үндсэндээ энэ дараагийн 4 жил сонгууль болоод өнгөрснөө дараах 4 жилд бол нийт одоо сургууль цэцэрлэгүүдийн удирдлагуудын 70 орчим хувьд нь юм шилжилт хөдөлгөнөө одоо орж байна. Энэ бол маш тогтворгүй байна гэсэн үг шүү дээ, тийм. Тэгэхээр ер нь яагаад ингэдэг юм бэ гэхээр өнөөдөр суман дээр, аймаг дээр хамгийн том ажил болгогч нар нь сургууль цэцэрлэг эрхлэгч нар байхгүй. Хамгийн том төрийн худалдаа авалт хийдэг улсууд нь сургууль цэцэрлэгийн эрхлэгч нар. Тийм учраас өнөөдөр тэр албан тушаалуу одоо үхэлдэж, тийм ээ, одоо зүтгэдэг нэг ийм зүйлүүд байна. Гэхдээ нийтлэгээр манай салбарт бол олон сайн чадварлаг удирдгч нар би сургуулийн цэцэрлэгийн удирдгч нар би. А гэхдээ одоо хамгийн гол нь бол бидний хийх гэж байгаа шинчилтийн одоо хуулийн боловсролын тухай хуулийн шинэ реформаар бол энэ цэцэрлэг сургуулийн багш нар бол хамт олон хөлөө зөвшөөрсөн. Хамгийн багадаа одоо багшаар арга зүйчээс 10-15 жилээс доошгүй ажилласан доотлосоо шатлаж, тийм ээ, багш, тийм ээ, арга зүйч гэдэг юм уу, тийм ээ, тэргүүлэх багш, зөвлөх багшаар ажилласан хүн нь дэвшиж одоо ингэж юм сургуулийн удирдлага болж тэр нь хамт олон хөлөө зөвшөөрөгдөж сонгон шалгаруулалтууд хийдэг ийм зарчимлууд одоо орох хэвээр байна гэж байна. Тэрнээс шин нэгэн одоо дурын одоо засаг даргаийн үзэгний үзүүрээр ингээд удирдлага солигддаг байж болохгүй. Ойрын хугацаанд өөрчлөх ямар боломжууд байна та? Бидний сая улсын хурал дээр өргөн барьсан энэ боловсролын багц хуулийн дээр энэ боловсролын удирдлагуудад тавих шаардлагууд гэдэг энэ шаардлагуудыг өөрчлөгдсөн байгаа юм тийм ээ. Энэ шаардлагаар л одоо цаашдаа бид нар сонгон шалгуулалт хийж тогтвортой чадварлаг ийм удирдлагуудыг томлох хэвээр байна л гэж харж байна. Нэвтрүүлгийн хугацаа ер нь өндөрлөх төхөөдөн. Тэгээд энэ бас хоёр асуулт, их чухал асуултууд үлдээд байгаа шүү. Боловсролын зээлийн сангийн хүртээмж, энэ зээл одоо яг хүрэх ёстой хүндээ хүрдэг үгүй эсэх гээд ингээд хүмүүсийн дунд бол энэ шударга биш штэ. Нөгөө л сай дарга нар нөгөө л авах ёстой хүмүүс нь авдсан байлээ. Ардын хүүхдэд хүрдтгүү гэдэг энэ бүр энэ үзэл бүр ингээд бүр бат нат суудсан байхгүй. Тэгэхээр магадгүй та сайд болохоос өмнө бас яг энтэй санал нийлж ирсэн үү? Тэгээ очноосоо хойш энэ одоо яг төрийн сангийн зээлийн олголтын асуудал, яг хүртээмжийн асуудал, шударга байх ёстой асуудлыг цэгцэлж амжуу. За, боловсролын зээлийн сан гэдэг бол бас
өөрийнхөө үүргийг гүйцэтгэснүгээр зүтгсэн. Энэ сангаар дамжиж одоо давхарцсан тоогоор 1.4 сая одоо оюутнууд боёо. За үндсэндээ бол нэг их найдын юм одоо тэтгэлэг хөнгөлтэй зээлүүд авсан байл. Аа одоо тэгтээ цаашдаа өнөөдөр энэ манай боловсролын зээлийн сан бол илүү эрт тод илүү шударга байх хэрэгтэй. Нэгдүгээр. За хоёрдугаар тул маш том хүртээмжтэй байх хэрэгтэй. Өнөөдөр энэ боловсролын зээлийн сан дээр ирж байгаа энэ санхүүжилт дөнгөж нэг 30-40 тэрбум төгрөг. Энэ 30-40 тэрбум төгрөгөөр бид нэр юу хийж яана вэ гэхээр нэг өндөр оноотой хүүхдүүдийн багшаар билж байгаа, эмчээр билж байгаа хүүхдүүд. За дахиад дээрэс нь нөгөө нэг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд гэдэг юм уу тийм ээ. Одоо тусгай хэрэгцээт боловсруулж шаардж байгаа хүүхдүүд. Тэгээд ингээд энэ хүүхдүүдэд зарцуулж байгаа мөнгө нь баг үндсэндээ 50% нь явцдаг. А 50% нь болохоор дөнгөж нэг 50 жархан хүүхдийн хүрээнд нөгөө нэг дэлхийн өндөр шилдэгтэй сургуулиуд дээр зарцуулагддаг мөнгөнд баг ингээд 50% нь явцдаг юм байна. 100 төгрөгийн 50% нь явцдаг. Энэ бол шударга бус тогтолцоо. Тийм учраас бол энийг цаашдаа хүртээмжтэй байхын тулд өнөөдөр Монгол улсад 150 мянган оюутан ба шүү дээ. 150 мянган оюутнуудын дөнгөж 10 өрөхгүй хувь нь өнөөдөр энэ боловсролын зээлийн сангаас өнөөдөр зээл авж байгаа. Тодорхой тэтгэлэг авж байгаа. А тэгэхээр цаашдаа бидний зорж байгаа зорилго бол нэгдүгээрт энэ боловсролын зээлийн сангийнхаа хүртээмжийг яхан одоо өргөжүүлье. Дор хаяж хамгийн багадаа нэг 20-30 мянган оюутнууд тэгтээ тэргүүлэх чиглэлээр сурж байгаа энэ оюутнууд өөрсдийнхөө хүссэн мөрөгдөл салбар нь бас их чухал шүү тийм сурахтай тэргүүлэх чиглэлээр сурдаг энэ оюутнуудад олгодог энэ хүртээмжийн нэгдүгээр нэмэгдүүлээ. Хоёрдугаарт энэ зээлийг олгож байгаа энэ тэтгэлийг олгож байгаа энэ асуудлуудыг бид нэлээд ил шударга нээлттэй болгоё л гэдэг асуудал байгаа. Тэгэхээр сая бол Монгол Улсын ерөнхийлөгч зарилга гаргаж яг хөдөөгийн 330 сум 170 орой жил бүхэн 504 хүүхэд дээшийн хамгийн өндөр шалгалт тухайн суманд өгсөн хүүхдүүдийг нэг жил нэгдүгээр курсд нь давхар тусгай хөтөлбөрөөр сургаад тэгээд одоо дэлхийн шилдэг ихтэй сургуулиудад одоо сурах энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх юм бас маш сайхан зэрлэг гаргалаа шүү дээ тийм үү? Аа. За одоос үзэгчд асууч ясаа л гэж бодож байгаа. Монгол улсын их сургууль, Монголын үндэсний их сургууль гэж одоо энэ сургуулийн асуудал гараад байгаа. Тэгэхээр би энийг бол одоо бүртгэлийн болон оюуны өмчийн тухай хуулиндаа ингэж ялгаатай олгоно гэдэг юм зааж өгөөгүйгийн одоо харгаа ингээд хуулийн хүрээнд гарч уу эсвэл гэд та бас нэг яриан дээр хэлсэн байлээ. Ийм одоо нэр нэршлигээ өгөж ингэж явсан нь бол энэ өөрөө гэмт хэрэг ээ гэж юм. Тэгэхээр гэмт хэрэг гэж үзэж байгаа юм бол энэ цаана нь энэ үед энэ нэр юмыг хүлэн зөвшөөрөөд өгсөн хүмүүст бас хариуцлага тооцох асуудал гарах байх. Энэ дээр та ямар хариул? Ер нь бол Монгол төрийн хариуцлагагүй гайлэн дээр гарч байгаа юм байна. Хоргоор нь энэ дээр тийм. Одоо би тэр нэг хувийн байгууллага гэдэг юм уу тэр хөрөнгө оруулагчийг ерөөсөөр боловтхыг хүсэхгүй. Өнөөдөр Монголын төрийн одоо төрд ажиллаж байгаа хүмүүсийн сэтгэлгүй тийм ээ үүтэн сэтгэлтэй ажиллараа ханддаг одоо ийм хүмүүсийн болчимгүй одоо үр дагавар ингэж гарч байгаа хэрэггүй. Монголын үндэсний их сургууль гэдэг бол Монгол улсын их сургуулийн өөрийнх нь оюуны өмч. Энэ патентэд оюуны өмч авсан байсан энэ нэрийг одоо улсын бүртгэлийн газрын одоо хариуцлагагүй тухайн үеийн одоо энэ нэрийг өгсөн 2013 онд юм нэрийг авсан юм билээ. Энэ төр үед ажиллаж байсан улсын бүртгэлийн ажилтны л юм хариуцлахгүй байдлаас магадгүй санаата санаагүй би мэдэхгүй. Тэгээ ийм байдлаас л үүссэн нөхцөл байдал гэж бодож байгаа. Энэ бол цэвэр оюуны хулгай. А тийм учраас бол одоо энэ Монгол улсын их сургууль гэсэн Монгол улсын үндэсний их сургууль гэсэн энэ нэрийг одоо бид нар бас одоо буцааж авах юм зайлшгүй нөхцөл байдал үүсэж байгаа л гэдэг бас би тодруулаад хэлчихлээ. Энэ бол бид цаараа яг бас гашуун төвчлөг болж байгаа учраас та одоо намрын чуулганаар ерөнхий хуулийг оруулна гэж байна шүү дээ. Тэрэн дээр энэ их сургууль гэж юу хэлж байгаа, дээд сургууль гэж юу хэлж байгаа ингэж яг одоогийн байгаа хуулийн дээр байх нь байдсан байлээ. Гэтэ нэг их тийм нарийн орж өгөөгүй лээ. Энэ туссан уу? За ер нь бол бид нар сая улсын их хурл дээр өргөн барьсан дээд боловсролын тухай хууль дээр бол бид нар олон шинжилгээүүдийг тусгасан. Ер нь цаашдаа бид нар Монгол улсад байгаа дээд сургууль, ихтэй сургуулиуд дээр тавих шаардлагыг маш их өндөр болгоно. Өнөөдөр 88 ихтэй сургуультай 150 мянган оюутантай одоо ингээд ийм улс орн хүн амтаа нарцуулахад ийм улс орн зөвхөн шүү дээ. Тийм учраас цаашдаа ер нь их сургууль гэж юу ойлгох юм, коллеж гэж юу ойлгох юм гэдэг ойлголт. Дээд сургууль гэж юу ойлгох юм. Хоёрдугаарт бол энэ нэршлийн асуудал, Монголын үндэсний гэдэг нэршлийн асуудлыг ч гэсэн бас хуулиар зохицуулах ийм боломжууд нас байгаа гэж харж байна. За баярлалаа. Тэгэхээр хуулийн хүрээнд хуулийн доор л амьдрахаас хойш бүх юмыг бол одоо мэдээж хууль батлагдчихэж төрний дагуул шийдэх бах. Тэгээд хийхээр төлөвлөж байгаа таны ажилд болно. Одоо танаас салбарынхны хувьд бас амжилт хүсье. Тэгээд одоо би уучлаарай нэвтрүүлгийн эхэнд бас сэжээлийн шинжилгээний минь хүргэх ёстой байсан бах. Тэгээд ямар боловч салбарынхан амжилттай ажиллана гэдэг бол тэгээд цаашдаа энэ жил чинь одоо Монгол улсад шин цагийн боловсрол үүсвэний 100 жил яваад байгаа юм шиг. Энэ жилийн шинэ хичээлийн жил бол 100 дахь жилийн
шинэ хичээлийн жил эхэлж байгаа байхгүй. Яг 9 сарын 1-ндээ ийм л онцлогтой жилтэйгээ зоолгосон байх шүү дээ, тийм ээ. За баярлалаа. Тэгээд та бүхний ажилд бас амжилт хүсье. Манай өнөөдрийн цаг үйлс бодол нэвтрүүлгийн зочны ямарт улсын их хурлын гишүүн боловсрол шинжилгээний сайд Инх амглаа орслоо. Дараагийн дугаараар уулзъя. Баяртай үзэгчтэй.